газар бас дахиад та бүхэндээ уулзсандаа баяртай байна. 7 өдрийн ямар удаан хүлээвэ. За тэгээ өнөөдөр хуваалцах сэдв мэн, библиэчлэл мэн. За, гэтлэл буюу одоо Эгээдэс гарсан ном байгаа. Эгээдэс гарсан номны 3 дугаар бүлэг 7-аас 8 дугаар эшлэл байгаа. Эгээдэс гарсан номыг баг бүгд сайн мэдж байгаа ах тийм ээ. Юуны талаар гардаг вэ лээ энэ номон дээр? Эгээдэс гарсан гэхэр юу лээ? Хин Эгээдэс гарсан гэлээ? Израилийн ард хүмүүс тийм ээ. За, 3-ын 7-аас 8-ыг бүгдээрээ хамтдаа. За, би эндээс уншъя. Бүгдээр харцгаая. Эзэн Эгээдэд байгаа өөрийн ард түмний зовлон би сайтар харж дардлагчтаас нь болсон тэдний хашгир хааныг сонслоо. Би тэдний зовлон мэдсэн. Тиймээс тэдний Эгээдчүүдийн гараас чөлөөж тэр газраас гарган Канаан, Хит, Амор, Перес, Хиви болон Эбусчүүдийн газар болох Сүү балаар бэлгсэн сайхан өөдөм нутг руу аваачихаар би бууж ирлээ гэсэн бурхны үг байна. Бүгдээр өнөөдөр Эгээдэс гарсан номны 3-ын 7-аас 8 дугаар эшлэлийг хараад бидний дэргэд байдаг бурхан гэсэн сэдвээр өнөөдөр ивэлийн үгийг хуваалцах хүсэж байна. Бурхан таны хайжуу тантай хамтайгаа гэдэгт итгэж байна уу? Амбра гараа өргсөн. Тийм байна. Манай хүүхдүүд бас бүгдээрээ бурхан хайжууд хамтайгаа гэдэгт итгэж байгаа юм зү, тийм ээ. За, юу гэхээр итгэж бидний хувьд юу гэхээр бид нар Есүс Христэд итгээд бурхны хүүхэд болсны хувьд тэр өдрөөс эхлэн бурхан юу вэ? Үргэлж бидний хайжууд бидэнтэй хамт амьдардаг байгаа. Бид нар ганцаараа биш. Юу вэ? Христ, Есүс, бурхан бидэнтэй хамт амьдардаг аа гэж бид нар бүгдээр мэднэ шүү дээ. Бид нэр амьдралдаа тий зовлонтой байх үедээ, гунигтай байх үедээ, баяр хөөртэй байх үедээ тий амьдралын ямар ч үед бурхан бидэнтэй хамт байдаг байгаа. Заримдаа зарим найз нөхд маань тэгдэж шүү дээ. Бид нар ад жаргалтай юм уу? Хит ихтэй одоо аюутай нөлөө бүхий байх юм бол, эрх мэдэлтэй байх юм бол магадгүй бид нар тий эд хөрөнгөтэй ямар нэгэн сайн нөлөөтэй байх юм бол бидний найз нөхд бидэнтэй хамт байгаа л гэдэг тийм ээ. Хамт байхыг хүсдэг, байнга цараар гайгүй юу, өвдөж гэнэ үү, шаналж гэнэ үү, зүгээр үү гэж байнга ярьдаг байна. Харин гэв гинэд бид нар яах вэ? Бидний эд хөрөнгөтэй байхгүй болоод бас бидний эрх мэдэлч гэсэн байхгүй болоод бид нар зүгээр л энгийн нэгэн болох үед бидний амьдралд маш их зовлон бэрхшээл ирэх үед заримдаа тэр найз нар маань алга болчихсон шүү дээ. Хайцсан мэдхгүй. Уцаараа ирэл, туцаа авахгүй. Үргэлж хажилт чинь хамт байна, бид нар найцсан шүү дээ гэж тэр эд баялагтай тэр юу өгдөг лээ. Эрх мэдэлтэй тийм байх үед дээ, ажиргалтай байх үед хажууд үргэлж хамт байсан найз нар яасан бэ? Миний амьдрал зовлон бэрхшээл, миний амьдралтай өвчин зовлон ирэх үед яадаг бай. Алуу болчдөг байгаа. Яагаад алуу болчдгийм болоо? Юу гэж бодож чи? Мэдхгүй те. Ян зэрэг л асуудлаад байгаа ах тийм ээ. Магадгүй бид тэр хүнд тус бол чадахгүй учраас. Магадгүй тэр хүнд би хэрэгцээтэй зүйлийг нүг чадахгүй учраас ч юм уу тийм ээ. Ян зүрийн зүйлд байж болох магадлалтай. Гэхдээ Христэд итгэж бидний хувь энэ дэлхийн найз нөхдөөс илүүгээр бидний амьдралыг биднийг аварсан, биднийг авралын төлөвлөгөөндө оруулад тий биднэр дамжуулан гайхалтай ажлаа хийхийг хүсдэг бурхан байна. Биднийг нүд салгалгүй харсаар гэдэг байгаа. Урсгал усны дөргөд хүүхдээ тавьчаад хүүхдээ нүд салгалгүй харж байгаа ээжтэй адил, их хүнтэй адил яадаг вэ? Харсаар гэдэг байгаа. Хүүхдийн тоглоомын талбай дээр хүүхдээ тоглуулж хагаад хүүхдээ байнга харж байгаа тэр их хүнтэй адил, эцэг хүнтэй адил. Эцэг гэж хэлэхгүйс бол насгаа нааша хараад байна. Эцэг хүнтэй адил юу вэ гэхээр бид нар хардаг шүү дээ өөр хүүхдээ. Нүд салхалгүйгээр хардаг шүү дээ. Бэртчих вэ? Унаа те. Яаж унаад бэртчих вэ? Ямар нэгэн зүйл тохиолдчих вэ гэж хардаг шүү дээ. Үнтэй адил бидний бурхан ч гэсэн бид нар аврагдсан Есүс сэтгэ түүний хүлээж аваад бид нар бурханы бидний бурханы авралын төлөвлөгөө бидний амьдрал орсон бол бурхан биднийг харсаар байдаг байгаа. Бид нар юу хийцүү байна? Юу өвчт миний бие махбодыг өвтгөж байгаа миний амьдрал юу тохиолдож байна? Хинт ч ярь чадхааргүй тэр зовлон бэрхшээлтэй үед үгээр илэрхийлжгүй тэр өвдөл чандал тэр үед ч гэсэн хинэ энийг санаж гансрах тэр үед ч гэсэн юу вэ? Бурхан биднийг харсаар байдаг. Бас бурхан бидний хажууд хамт байж бурхан бас биднээс бид нар надруу хандан залбираасэ надад анхаарлаа хандуулаасэ
Би чиний хажууд байна шүү, над руу хараасай гэж хүсдэг баг. Заримдаа хүмүүс хүн хийсэн зовлон бэрхшээл тохиолдоод ирэхээрээ тийм үнгээр уйдан гонгтой болоод ирэхээр хин нэгний санаад ганцрах үедээ өвдөж шаналх үедээ юу гэхээр хин нэгнийг хайдаг байгаа. Хажууд дэргэд бидний хажууд байгаа тэр бурхны харалгүйгээр бидний хандлага шал өөр дэш явж удаа хин нэгэн рүү хандаж хин нэгнийг хүнийг харж өөр орчныг бид нар хайж ирэлхийдэг байгаа. Харин өнөөдөр энэ үгийг харах юм бол юу гэхээр Египтийн ард юм уу? Египт ард юм биш. Израилийн ард юм Египт тий? Израилийн ард юм Египт амдарчлаа. Одоо бүр оюухан өөр дэш явж байна. Израилийн ард юм Египт хэдэн жил болсогдсон гэлээ? 430 жил. 430 жил боолчлогдохдоо тэр ард юм боолын амьдралаар амьдрахдаа тэдэнд эрх чөлөө байсан уу? Эрх чөлөө байхгүй шүү дээ, тийм ээ. Юу хий, түүнийг л хийдэг. Тэр ажлыг би хийх хүсэхгүй байсан ч хий. Маш хэцүү зэр зовлон бэрхшээлтэй. Үнэхээр яаж бид нэр одоо энэ зовлонгоос яаж бид нэр боолын энэ амьдралаас эрх чөлөөд амьдрал руу яаж бид нэр гарах вэ гэсэн тэдний үнэхээр тийм үнэхээр үгээр илэрхийлжгүй тэр ёолон хашгиран бурхны өмнө ирж үнэхээр залбирч хашгирч байгаа дуу хоолойг энэ дэр гарч ирж байгаа өдрийн үгэн дэр. Тэгвэл бурхан тэднийг юусан бэхээр бурхан тэднийг дуудахад нь сонссон. Тэгээд тэднийг зовлон эзэн бурхан бидэж байсан учраас Мөсөгээр дамжуулан Израилийн ард түмнийг гайхалтай яадаг вэ? Тэр зовлон бэрхшээл тэр хүнд хэцүү амьдралаас нэр боолын амьдралаас нь тэдний Египтээс чөлөөлдөг байгаа гайхалтай ажлаа. Тэгвэл өнөөдөр юугээр дамжуулан бидний дэргэд байдаг бурхан энэ дээр үхээр бид нар эхлээд бурхан бидний харч байдаг. Бурхан бидний нүд салгалгүй, нүд царчилгүй, тий? Бидний хажуунаас холдолгүй, бидний хажууд хам байдгаа гэдэг энэ дээр хэлж байна. 3:7 дээрхээр эзэн Египтэд байгаа өөрийн ард түмний зовлон би сайтар харж дарлагчдаас нь болсон тэдний хашгирхааныг сонслоо. Би тэдний зовлон мэдсэн гэж энэ дээр хэлсэн байна. Бурхан Израилийн ард түмний Египтэд зов зүдэрч байгаа тэр төр төрхийг мэдхгүй биш мэдээж байсан сайн харж байсан байгаа. Хайрын бурхан эзэн би түрүүн хэлсэнтэй бурхан эзэн тэр их хүнтэй адил урсгал осны дэргэд хүүхдээ тавиад хүүхдээ тэгээд нүд салгалгүй харж байгаа тэр их хүнтэй адил хүүхдээ тоглоомын талбай хүүхдээ тоглоулж байгаа хүүхдээ харж байгаа тэр эцэг гихтэй адил бурхан биднийг харсаар байдаг ба. Дулал 139 дээр юусан бэ гэхээр нэгдүгээр эшлэлтэй өө эзэн та намайг судлан намайг битсэн билээ. Бурхан намайг мэдхгүй биш. Бурхан намайг мдээгүй биш. Бурхан миний амьдрал юу тохиолдсныг мэдхгүй биш. Бидний бүгдийг мэддэг байгаа. Юу вэ гэхээр бурхан тий бидний Библиэл дээр хэдэг шүү дээ. Матай ном дээр юу гэж яддаг гэлээ? Санаж байна уу? Матай ном дээр бидний үсний ширхэг бүрийг бурхан мэддгээ гэж байна. Бид нар мэдхгүй шүү. Бид нар хэчнээн ширхэг үстэйгээ мэдхгүй. Харин бидний бүтээсэн тэр бурхан биднийг мэддэг байгаа. Амен. Тэгээд дуулал намын 94-с тэр жихийг бүтээсэн тэрээ сонсохгүй гэж юу? Нүдийг бүтээсэн тэрээ харахгүй гэж юу? Амен. Бурхан биднийг өөрсдийн төр төрхийн дагуу, өөрийнхөө төр төрхийн дагуу биднийг бүтээсэн. Инэрэл гэдэг хөрхөн охиныг, Илбрэл гэдэг хөрхөн охиныг ингээд бүтээсэн. Бурхан яах вэ? Хайчаад нь хамт байна. Инэрлийн ус хэдэн ширхэг байна гэдгийг ч хурл мэдчихэж байгаа. Тэ мэ? Бурхан талархыг бурхан таны хажууд хамт байгаа та ганцаараа биш бурхан та бүгдийн дээр бид бүгдийн дээр бурхан бидэнтэй ямар ч үед хамт байгаа гэдэг өнөөдөр өөрийн үгээрээ дамжуулан бурхан бас бидэнд хэлсээр байна. Нэгэн хүн Макс Лукадо гэдэг нэг хүн өөрийнхөө номдоо Найтгарал гэдэг номдоо ингэж бичсэн байна л да. Надад их таалагдсан дээр би та бүхэнд уншиж өгье. Бурхан биднийг харж дэмжиж байна. Барааны шугамаас цааш хар. Бурхан биднийг харж алга ташиж байна. Та өргөлчлүүлэн гүүхээсэ цалхаж байна уу? Бурхан үүнийг үүрч байна. Та өргөлчлүүлэн тэмцсээр байгаа сэтгэлээр унсан уу? Бурхан юм барьж байна. Бурхан бидний төлөө гэж хэлсэн байгаа. Бурхан бидний төлөө бүх зүйлийг төвчөж бүх зүйлийг яасан бэ? Бурхан хийсэн гэдэг. Бурханы үгээр дамжуулан бид нар бас харах боломжтой шүү дээ. Бурхан магадгүй авралын төлөвлөгөө хүн төрлөختөнд ах хүн төрлөختнийг аврах авралын төлөвлөгөө бурхан төлөвлөөгүй байсан бол бид нар үдээд ингэж байж ахгүй байх байсан. Хүн төрлөختөн стол нэрэ завхарсан амьдралдаа амьдрал ингээ төгсхөөсөр аргагүй хувь заяатай байх байсан байгаа. Харин энэ
хувь цааг маань бидний бурхан өөрийн гайхалтай төлөвлөгөөр аварч бидний гайхалтай ерөөлийн амьдралыг өгчөөд байна. Амин. Тийм ээ. Бидний бурхан бидний залбирлыг сонсдог байна. Бид нар зарим хүмүүстэй магадгүй заримдаа би ч гэсэн анхандаа залбирч авах тийм аа бурхан миний залбирлыг сонсож байгаа болоо. Миний залбирал энэ хаашаа яваад байгаа болоо гих маягаараа заримдаа боддог байсан. Бид нар ингэж залбирах хэрэгтэй болоо. Залбиртаа бид нар яа залбирах хэрэгтэй болоо. Бид нар хин дандан залбирч байгаа юм лээ. Бид нар бурхан дандан залбирч байгаа шүү дээ, тийм ээ. Бурханы өмнөрөө залбирч байгаа. Яагаад вэ? Бурхан хариулж өгнө үү? Хариулж өгөөч ээ. Хариулж өгнө гэдэгт итгэж залбирч байгаа шүү дээ. Тэгвэл яах вэ? Бурхан тэгж итгэж залбирч байгаа бол бурхан сонсч байна гэдэг ч гэсэн итгэх хэрэгтэй байгаа. Тэгвэл бид нар залбиралтаа үнээр бурхан сонсож байна гэдэгт итгэж залбираасаа хэмнэн хүсэж байна. Тэгвэл 33:15 дээр эсний мэлми зөв шүдрэг хүн рүү чиглэсэн байдаг. Бөгөөд түүний сонор тэдний хашрахыг цагнадаг гэж энэ дээр хэлсэн байна. Би нэг ийм солонгосын нэг ийм түүхийг сонсож байсан. Юу гэхээр солонгосын дай хэлсэн шүү дээ, тийм. Солонгос дай эхлээд ингээ 3 хоног яхад өөр би сөүлийг одоо тэр сөүлийг тэр хойд солонгос эзэлцсэн байсан. Юрхэд эзэлсэн. Энэ үед яасан бэ? Маш хүнд байдалд орсон байгаа шүү дээ одоо өмнө солонгос. Энэ үедээ яасан бэ гэхээр өмнө солонгос энэ төр ерөнхийдөө пасторудад хандаж залбирч өгөөч гэж хүссэн байгаа. Тэгээд одоо бүх пасторуд, бүх чуулганы пасторуд бүгд нэгдээд чуулганы бүх итгэгч нар бүгд хамтдаа нэгдээд өдөр шөнөгөөр залбирсан байгаа. Үнээр яг гэвэл өмнө солонгосод туслах цэргүүд байхгүй байсан байгаа тэр үед. Нэгэн үндэсний байгууллагаас илгээж өгөх тэр цэргүүдэд найдаж байсан байгаа. Тэгээд залбирсан бүгд өдөр шөнөгүй залбирсан. Бурхан хариулсан уу? Хариулсан болов уу? Бурхан сонсноо гэдэгт итгэж байсан учраас бүгд хамтаа залбирсан байгаа шүү дээ. Сонсноо гэж сонсож бидний туслахнаа гэдэгт итгэж байсан учраас тэр өмнө солонгосын тэр ерөнхийлөгч яасан бэ? Пасторудаас бурхан тандан залбирч өгөөч гэж хүсчихсэн байгаа шүү дээ. Тэгмээр гайхалтайгаар яасан бэ? Үнээр солонгос дугаан хийж эцэггээ хүмүүс байсан. Бусад бас баг солонгос дөнгө солонгос байна уугүй гэж бидэдгүй байсан байгаа. Харин үнээр гайхалтайгаар яасан бэ? Эсний гайхалтайгаар нэг сүнсний байгууллагаас юугээр нэг сүнсний байгууллага хараалагдаг 16 орны залуучууд цэрэг дайчид хурж ирж үнээр солонгос ялалтыг байгуулж ирсэн. Одоогийн өмнөд солонгос ийм гой хөгжиж дэвжэд гой баснад юуны хүчээр байна вэ? Бурханд хантан залбирсан хүчээр энэ гайхалтай зүйл бий болсон байна. Амен. Тэгээд юу вэ гэхээр бидний хэцүү байдлыг Бурхан хамгийн сайн мэддэг байгаа. Бидний амьдрал магадгүй одоо тийм хэцүү байдал байхгүй ч гэж болно. Игтэл яаж ч би бодохдоо нэг давааг давангуул дахиад нэг даваа хараад ирдэг. Дахиад тэр давага зайраач дангуул дахиад хараад ирдэг. Ёо, энэ чинь ямар их даваатай амьдрал ээ гэж бодохоор тийм амьдрал бидний амьдрал байдаг шүү дээ. Миний хувьд яг тийм байдаг баа. За өнөөдөр энэ асуудлыг шийдэж шүү гэж бодоод яг л шийдэл гол за одоо дахиж яахгүй л гээд дахиад бом ингээл гараад ирнэ. Намайг шийдэрэй гэсэн шиг гараад ирнэ асуудлууд. Тэгэхээр амьдралд янз бүрийн зүйл асуудлууд бэрхшээлүүд зовлонгууд байхгүй юм гэж аахгүй байсаар байна. Харин үүнийг би хэрхэн ялан туулж байна вэ? Үүнийг би хэрхэн одоо даван гарч чадаж байна гэдэг нь хамгийн чухал байгаа. Тэгвэл бид нар хин нэгнтэй хамт тэр хин блэ? Бид нар бурхантай хамт энэ зүйлийг бид нар энэ зовлон бэрхшээлээ хэцүү байдлаа бид нар ялан гарах хэрэгтэй юм аа. Түрэн би Матай номын 13-р хэл төрөө хэлээс тий. Та нарын толгой дээр ширхэг үсгийгч хүртэл хин бэ? Бүгдийг нь тэр таалсан байна гэж. Хаадын дээд номон дээр бас ингэж хэлсэн 8:39 дээр та тэнгэртик өөрийн орших газар та сонссон. Уучилж өршөөгөөрэй. Зөвхөн таал хүний хөвгүүд нэг бүрийг зүрстэглийг мэдэх учир тус тусных нь үүлийн дагуу хүн бүр тохируулаг өгөөрэй гэж хэлсэн байна. Бас туулал номон дээр юусэн бэ гэхээр учир нь тэр өөрөө бидний хэрхэн бүтснийг мэддэг. Бид бол тоош шороо юм гэдгийг тэр санаж байдаа гэж хэлсэн байна. Тэгээ бас дахиад нэгтэлэн миний сууч босхийч хүртэл та мэддэг юм аа. Хаах холоос миний санаа бодлоодыг ойлгодог.
Та миний явх зам бүр хийгээд хевтгийг минь наривчлан үзэж миний бүх явдлыг дотн сайн мэдтгэ гэж дуулал номдэр хэлсэн байна. Дуулал номдэр Давидын талаар их өгүүлсэн шүү. Давид яндар ямар анхандаа ямар хэцүү байсан бэлээ. Саулын те тэр араас нь хөөм бүшгэж өөрийг нь алах гэж байгаа тэр хэцүү тэр зовлон дүнд тэрээр явхтаа үнгээ зарим нэг газараас тэнэг мангар галзуу хүнч болж хувирч тийм ээ. Үнэхээр маш хэцүү хүнд бэрхшээлтэй зовлон тэрээр үнгээр туулж байсан. Гэхдээ энэ үе болгон бурхан хам байгаа гэдэг тэтгэж байсан. Бурхан түн туслана гэдэг тэтгэж байсан байгаа. Тэгээ би бас нэг пастрын гислэлээ яриад юу гэхээр нэгэн пастор байсан байгаа. Тэр пастор юу гэхээр 8 настай хүүтэй байсан байгаа. Тэгээ хүү нь яасан бэ гэхээр мингинэт гэдэг өвчин байдаг шүү дээ тийм ээ. Тэрийг тусаад нас орсон байгаа. Тэгээд яасан бэ пастрын мэдээ зурсгал бүх хэцүү болоод тийм өөрийнхөө төрсөн нутаг руу явдаг байгаа. Төрсөн нутаг дээр очоод үнэхээр яг андраад байж байхдаа гарч дэлгүүр орох тэр замдаа тарайлынгийн талбайд нэгэн эмэгтэй хүүхэд хүчндүүлээд нас барсан байхыг хардаг байв. Тэр зүйлийг хараад цагдаагийн газарт хэлсэн. Харин цагдаа нар юу вэ гэхээр тэр хүнийг буруутгасан байгаа. Тэгээд яасан бэ пастор? Тэр хүн яасан байрагтаа шоронд орсон. Хэрэгэ хүлээх хэрэгтэй гэдгээр маш их эрүү шүүлтийг тулгасан байгаа. Ирүүшүүлт тулаасанд үнэхээр дааж давшгүй маш хүнд хэцүү ирүүшүүлтүүд байсан учраас үнэхээр өөрийн хийгээгүй тэр зүйлээ тиймээ хийсэн гэж хэлээд тэрээр шийтгүүлдэг байгаа бүх насаараа ял авдаг боловч тэр 15 жил одоо тэр шоронд байж байгаа тэнсэнгээр суллагдаг байгаа. Туслагдаад гарч ирээд үнэхээр тэр хугацаандаа ч гэсэн тэрээр яасан бэ гэхээр эзэнтэй бисний өмнө залбирч бурхантай хамт байсан ба гарч ирээд гэсэн үгшлэлээ хийгээд те явж исэн ч гэсэн түүний амьдрал байгаа тэр том толов ялтан гэсэн тэр нэр шаршав те түүний зүрстгийг маш ихээр өвтгөж байсан ба тэгээд тэрээр яасан бэгээр үүнийг цаатахын төлөө бисний өмнөрөөд маш их залбирсан тэгээд шүүхэрийг дахиад дахин одоо юу гэдэглээ тав цаалдаж аваад эцэстээ яасан бэгээр гайхалтайгаар үнээр түүний буруугүй болгоно батлагдсан байгаа. Хичнээн үнээр гиг гинэс зүгээр гэрээсээ гарч яваад те дэлгүүр орох гэж гарч байгаагүй гиг гинэс гарч яваад нэг зүйл амьжигтэй зүйл байс гимт хэрэг болсон учраас түүний цагдаа зүгээр мэдэгдэж өгөхөд өөрөө буруутан болоод шоронд ороод явчна гэж мэдхгүй шүү дээ. Гиг гинэс ийм амьжигтэй зүйл ч гэсэн бидний амьдралд тохиолдохыг хэн ч мэдхгүй. Гэхдээ бидний амьдралд энэ зүйл болох үед ч гэсэн хүн хэцүү зовлон бэршээ бидний амьдралд ирлээс гэсэн бид нар юувэ ингээд эзэнт найдараа эцэс хүртлээ эзний өмнө бурхан дээрээ залбираарэ хэмээн хүсэж байна. Бүү шантраарэ бас бүү хайш ухраасаа хэмээн хүсэж байна. Бурхан заавал бурхан юу лээ зүвт нэгэн шүү дээ. Заавал зүвт болгож өг. Өгөх нь бурхан юм а гэдэгт итгээрэй хэмээн хүсэж байна. Амен. Тэгээ тэрэр юу гсэн бэ гэхээр тэр пастор намайг бусдаас илүү сайн мэддэг. Бурхан намайг ингэж өхийг зөвшөөрөхгүй гэж итгэдэг байсан болохоор би үргэлж бурхантай ярилцаж хүч чадлаар амьдарч чаддаг байсан гэж хэлсэн байна. Та бүхэн Йовын замуутанг бас санаарай тий. Йов яасан гэхээр бүх зүйлээ алдаад эцэс хүртлээр тэрээр бүх зүйлээ алдсан ч гэсэн эцэс хүртлээр тэрээр юу вэ? Уруулаараа гин нүгэл үлдээгээ гэж Библиэлд өгдөг шүү дээ. Ингээд зовх цагт бидэнтэй хамт байдаг нэгэн бол Бурхан. Баяр хөөртэй байх үед ч гэсэн бидэнтэй хамт нэг байдаг нэгэн бол Бурхан юм аа. Хизээш биднийг орохгүй, хизээш биднийг хаяхгүй. Надад анхаарлаа хандуулаа. Надад хэл, надад залбир гэж Бурхан биднээс хүсэж өгдөг. Харин бид нартэй яадаг вэ гэхээр хажууд шиг болчиход. Бурхан хажууд байгааг бид нар харалгүй, мэдхгүй юм шиг царайлж тэ. Яадаг вэ бид нар бодит байдал дээр хин нэгний хайж ирэл хэлээд ингээд өөр нэг зүйл дээр анхаарлаа хандуулад яваад байдаг байгаа. Эхлээд бурхан миний хайжууд бурхан хамт байна шүү дээ. Бурханд хэлээд бурханд анхаарлаа хандуулад бурхныг хараад залбираад хариултыг авсан, ерөөл авсан амьдралаар амьдраасаа хэмээ хүсэж байна. Бурхан Израильчүүдийг зов шаналж байгааг бүгдийг харж байсан байгаа. Тэгээд тэдний залбирлыг сонсож тэдний уй гашиг харж мэдэж Египтээс тэднийг эвээ хинээр дамжуулан авардаг гэлээ. Мөсөгээр дамжуулан тэднийг аль нутаг руу явуулдаг гэлээ? Төрөн сүү балаар бэлгсэн Канаан.
нутгаруу тэдний хүчлэн дагуулдгаа гэж энэ дээр хэлсэн байна. Эцэс хүртлээр бид нар эзэнд итгэж найдах юм бол эзэн бидний амьдралын юу вэ? Энэ цөв балаар бэлгсэн энэ гайхалтай кана нутагч ерөөлийн амьдрал донд эзэн бидний хүчлэн дагуулах болно. Амен. Дуулал номон дээр бас ингэж хэлсэн байна. Бурхан бол бидний хоригдох газар болон хүч чадал. Зовлон дундах бодит тусламж юм. Тиймээс газар дэлхийн өөрчлөгдөхөдч уус далайн гүн рүү нуран орходч бид айхгүй. Ус хуржигнэн хүрхэрч, ус бардамналт нь ганхан чичрэвч айхгүй. Амен. Бурхан бидэнтэй хамт байгаа учраас юм аа. Мосег нийл мөрнөөс, Йосефийг шарангоос тийм ээ. Хисгэ хааныг хүнд өвчнөөс амжирулсан шиг эзэн бидний цохирлоос бидний завлан бэрхшээлийг хамгийн сайн мэддэг бидний амьдралыг хамгийн сайн мэддэг учраас эзэнд л найдаад эзнийг л хараад амьдраасаа химээ хүсэж байна. Яг л бидний дэргэд байдаг бурхан бидэнтэй хамт байгаа учраас юм аа. Амен. Тэгээ бидний үнээр эзэн бурхан хамгаалах болтугай. Тэгээ зогсохоор бид нэр дамжуулах манай Монгол улсыг ч гэсэн эзэн аврах болтугай. Монголд байгаа тэр олон этгээш нар дуулаагаа нэгтгээд эснээ юм нэрэд миний Монгол улсыг аварч өгөөч, миний Монгол гайхалтай өөрчлөлт, шинжлэлтийг авчирч өгөөч, миний Монголын ирээдүг та өрөөж өгөөч гэж бүгд нэгтгээд залбирх юм болоод хурам шүтэнүүд устсан үгүй болж галдан шатаагдж эсний гайхалтай ноёрхол, эсний гайхалтай ажил хийгднэ гэдэгт итгэж байна аамен. Тэгээ бүгдээ хамтдаа энэ цаг үед үнээр бидний дэргэд хам байдаг бурханд үнээр талархаад эсний өмнөр бүгд хамтдаа залбирцгаая. Одоо эртлээ нь болохоор талархлын баярыг өгтөөд бас үрийн залбирлын цуглаан явагдах байгаа. Тэгэхээр бүгдэрийн эзэн тас үнээр магадгүй өнөөг хүчлэх амьдрахтаа талархаагүй зөвлөд бас ингээл байнгал гомдлож байсан уу? Эсвэл өөр зүйл анхаарлаа хандуулж амьдарч байсан уу? Тэр зүйлээ санаад эзний өмнөр бүгд энэ цаг үед гэмшээд үнээр эзэн минь яг одоо үлдсэн бидний амьдралаар дамжуулаа таалдаршуулагдаач гэж. Израилийн ард түмэн яасан бэ гэхээр Израилийн ард түмэн явж байх Израилийн ард түмнөрөө Яхошафат хааны үед юу гэхээр одоо шашны сэргэлтийг авчирсан хаан байгаа байхгүй юу? Тэр хаан юу вэ гэхээр тухайн үед үнээр дахин чуулган сэргэж үнээр сүнслэг байдлаар дахин сэргэж байсан энэ үед яасан бэ гэхээр Израильчууд руу яасан бэ? Дайралд орж ирсэн байгаа. Тэгээд тэгэх үед яасан тэр Израилийн ард түмэн эхлээд яасан бэ? Хаантай хаан бүгд хамтдаа эснийг нэрээд залбирсан байгаа. Мацаг байран өвдөгсөвтөн бурхны өмнө залбирах үед бурхан тэдэнд гайхалтай зүйлийг харуулсан байгаа. Ялалт энэ тулалдаанд та нар тулалдах биш, энэ тулалдаанд би тулалдах болно. Тэгээд тэд нар дайнд тултахаар явхдаа яасан бэ? Өмнөө үнэхээр магтан дуудаулдаг. Одоо Магдалины багийнхан уртталтаа яваад магтан дуулаад ингээд явж байх үед эзэн өөрөө ажиллаа хийж байсан байна. Тэгвэл бидний амьдрал гэсэн эсний бидний амьдрал хичнээн хүн хязгаар бэрхшээлтэй зүйл ирэх үед ч гэсэн бид нар үхээр эснийг магтаалаар талархлаар байх юм бол эзэн бидний дээр хүн хязгаар бидний нүдэнд харагдах тэр хэцүү зүйлүүдийг маань бурхан яах вэ? Гайхалтайгаар өөрчилж өгөх болно. Ерөөлийн зам болгож өгөх болно. Амен.